Аглагалтай цэлмэн хөх тэнгэр жигүүртний халилтай ас дүнхийх мөн хайрхнууд түүхэн тахилахтай түмэн хөлийн шууд нуурандаа чуулаад жаргалтай түмний олон урсад эрдмийн далаад ирчимтэй ховд нутаг эрдэд үгэгийн алдарт нүүдараа дурсгалтай ховд түмэн эгэл олон үндэсний түүх соёлоор алдартай хорвоогийн хүмүүн заяатай залуусыг хос үеих номын далаад өрн дуудсан эрен үүний бууран түүхт ховд нутаг минь эрдэм соёлын их уурхай ховд их сургууль минь сургууль байгуулагдсан 40 жилийн баялаг түүхээсээ эргэж нэг дурсцай эрдмийн цацал өргөцгөөе. Ховдын багшийн дэд сургууль 1978 оны 8 дугаар сард намын төвөрөнд болсон зөвлөгөөн дээр улсын хэмжээгээр ерөнхий боловсролын сургуулиудад 600 гаруй багш, техник мэргэжлийн сургуулиудад 300 гаруй багш дутагдж байгаа тухай яригдсан юм аа. Ингээд Ранга аймагч гэдэг юм уу Эрдэнэ тооцоод Дархан хотод багшийн дэд сургууль байгуулах нь ямар вэ гэж ингэж одоо сургууль байгуулах газраа шилэн сонгож байсан тэр үед дээд боловсролын хороо бол бас өөрийн байр суурьтай байсан юм аа. Юу гэвэл манай олон үндэстний стан амьдардаг Монгол улсын баруун хязгаарын хэд хэдэн аймагуудын дунд дээд боловсролтой боловсон хүчин бэлдэх сургууль байгуулах нь илүү ач холбогдолтой гэж тэр үеийн дээд боловсролын хороо үзэж энэ шийдвэрийг төвөрөөгөр гаргуулсан юм аа. Ийм учраас баруун Монголд соёлын үүднээс ч үтсэн, зардал төвлөлийн үүднээс ч үтсэн, ард түмний хэрэгцээ шаардлагаас ч үтсэн баруун Монголд л сургууль байгуулмаар юм. Тийм төвийг би Ховд аймаг гэж үзэж байна. Ховд хот гэж үзэж байна. Тэгсэн дарга юу гэсэн бэхлээр сусар урамдар Сэтэнбал даргад танилцуулъя гэдэг. Даргад танилцууллаа. Гэхдээ наадах чинь ер нь зөв санал байна. Би Ховдод 7 жилийн сургууль байгуулах гэж яханд би тэр 7 жил сууд төгссөн юм шүү дээ. Тэр ч баруун аймгийн алслагдсан нутгийн нэг төв мөн. Тэнд байгуулахын зүйтэй юм биш үү? Би түмэн жаргалтай өөрөө ярина. Тэгэхдээ Ховд аймаг бол материалын баазыг барьж чадах юм уу гэдэг асуудлууд тавигдсан. Энэ бүгдүүд одоо хариулт өгсөн. Энэ бол Ховдод одоо бололцоотой асуудлын нэг гэдгийг бид шийдсэн. Баруун аймагуудыг ерөнхий боловсролын сургуулийг багшаар хангах арга хэмжээний тухай тогтоол гаргасан. Энийний дараа 79 оны ихээр сайд нарын зөвлөлийн тогтоол гарсан. Сайд нарын зөвлөлийн тогтоолдоор 4 факультеттайгаар байгуулах. Тэгээд материалын баазын асуудал, хөрөнгийн асуудал бол шийдвэрлэж гарсан юм аа. Юуны урд захирал хэрэгтэй. Дээд боловсролын хороонд бид асуудал тавьсан. Манай их сургуулийн Жатанба, математикийн Жатанба доктор хамгаалаад ирлээ. Энэ тавьчихвал зүгээр юм уу гэдэг санал хийсэн. Тэгээд бахан судалсан байх л да. 1979 оны 6 сарын 13-нд Монгол Ардын Хувьсгал намын төв хорооны нарийн бичгийн дарга нарын зөвлөгөөнөөр энэ анх хөдөө нутагт байгуулагдсан Ховдын багшийн дэд сургуулийн захирлаар томилогдсон. За ингээд ректорийн дараагаар бол бидний хамгийн гол чухал зорилго бол багш нарыг бүрэлдүүлэх гол чухал зүйл бол энд байсан. За сайн багш нарыг олж бэлтгэх, за дээд сургууль багшилж байгаа сайн багш нараа тийш нь одоо шилжүүлэх, орон нутгаас одоо сайн хүнийг олж бас бэлтгэх, гадаад төвсөд ирсэн Эрдэнийн зэрэг цол хамгаалсан ийм багш нарыг одоо тус сургууль багшлуулах. За мөн хэдэн жилийн дараа тус сургуулийн багш нараас аспирантур, докторантурд явуулж эрдмийн зэрэг цолтой багш бэлтгэх ийм арга хэмжээг бол дээд боловсролын хорооноос шатараалан авч хэрэгжүүлсэн юм байгаа юм. За ингээд одоо анх захирлаар томилогдонгууд янз бүрийн ажил одоо ундарч гарсан да. Хамгийн чухал нь одоо тэр жил багшлах болсон хүчнээ бүрдүүлэх, лаборатори кабинетийн суурийг тавих, номын сангийн эхлэлгээл аль ажлыг тэрх вэ? За анхны одоо тэр жил дээд сургууль төгссөн 5-6 багш бол би гадаад дотоодод дээд сургууль төгссөн.
За бид бол томилолтоо наадмын өмнөхөн 79 оны 7 сарын эхээр бол авсан юм аа. За ингээд бол бид тэр үед бол томилолтоо авангууд тэр үед захирлаар томилогдоод байсан шинэхэн захирал Намын Жаданбатай бол дээд улсын хараан дээр уулзсан. Та нар одоо хичээл эхлэх хүртэл сургуулийн бэлтгэл ажлыг хийнэ. Ийм ажилтай бол зуныг одоо бид марсан. Энэ бол ер нь бас нүсрэл ажил байсан. 10 сард хичээл эхлэхэд бэлэн болгоход бол маш их ажил байсан. Энэ сургуулийн бүр анхны ажилтан самбуугийн дөрвөд за энэ баг хугацаанд бол маш их идэвхтэй ажиллаж ингээд 10 сарын 79 оны 10 сард анхны хичээлээ эхлэхэд зөх нөхцөл болцоог бол бүрдүүлчихсэн байсанд одоо маш их баяртай байд юм аа. 1979 оны 3 дугаар сарын 2-нд Ховд аймгийн намаараа намайг дуудаад Машин дээд сургуулийн аж ахуйн даргууллагч өргөгсөн. Одоо хуучин 10-ийн сургуулийн 2 байр нэг сахиул нэг тамга өгсөн. Тэгээд одоо маргааш нь 3 сарын 3-наас эхлээд би одоо нэг нэрв авсан, нэг нэгтлэн бодох авсан. Ингээд одоо тосон зэгдээ татах барилгын материал энэ хоёр сургуулийнхаа байранд цаашаар оруулсан. Машин дээд сургуулийн машинын байрыг засуулж илээ бас. За ингээд дараах нь хичээлийн эрхлэгчээр Эрдэнэтээс Ховтон Чагдааг санхүү аж ахуй эрхэлсэн дэд захирлаар Ховд аймгийн хөдөө аж ахуйн техникумын захирал байсан сайн байлг багшийг бол одоо томилуулсан. Монгол Улсын их сургуулиас эхтэл одоо Эрдэмтэн, Лангаажвын, Дэмбэрл, улсын багшийн сургуулиас эхтэл яруу найрагч Эрдэмтэн, Отгон сүрэн, шинжлэх ухааны академиэс гэртэл нэрт Эрдэмтэн, Хандын, Ямбуу, Жодовжийн төмөр цэрэн багш нарыг за мөн Дүүржийн Бадамд орж Дээзгэрийн Балтгах Балчийн Катуу нарыг томилуулж байлаа. Мөн анхны төгсөгчдөөс эхтэл Дашландын Галбаатар Хаян Хэрвагийн Тэрвиш Батчулууны Оргил Ямбуугийн Батчулуун Очиржвийн Мягмар Цэгмэдийн Одон хүү Цэрэнгийн Дамдын сүрэн Говьта аймгаас эхлэл Дагдангийн Батчулуун Хаян Хэрвагийн Цэдэв Сэлэнг аймгийн хөдөө аж ахуйн техникумоос эхлэл Чадраавлын Дайсцэвэг гэх мэтлэнгийн шижгэр залуучуудыг томилуулж байлаа. Томилогдсон улсуудаас Дагдангийн Батчулуун Хаян Хэрвагийн Цэдэв Чадраавлын Дайсцэвэг нар Монгол Улсын гавьяат багш гэсэн цолыг хүртээд одоо явж байгаад би их баяртай байд юм аа. За би Ховдын багшийн дээдэд анхны 13 багшийн нэг болж очиж исэн. 113 оюутан байсан юм байна лээ. 23 ажилтнтай байсан юм байна лээ. Би бас өөрөө 3 томилтыг авсан байдیں۔ Ингээ бүгдээрээ 3-оор төгссөн энэ тоо бас их учиртай юм шиг надад санагдсан юм аа. Яагаад гэх юм бол 3-ын тоо гэдэг бол 1-2-ын 3-аа гэд маш эрт хүчийг агуулсан ийм тоо байдаг учраас энэ бас сүүлд нь бас ийм сонин түүх болон үлдсэн болов гэж бодож байна. Тэгээд одоо тэр үед ямар залуу байсан болохоор зэрэг ингэж урт удаан хугацааны түүхийг одоо бүтээж гин гэж бас бодоогүй. Ингээд 40 жилийн дараа харахад бол Ховдын багшийн дээдгээд хоёрхан байшинтай гэсэн сургууль маань Ховд их сургууль болоод одоо улсын их орныхоо төдийгөө одоо бүр дэлхийд нэрээ дууссан олон эрдэмтэд судлаачид ингэж төрж гарсан. Энэ болохоор зэрэг маш их одоо өргөн сайхан түүх бүтээцсэндээ би баяртай байдаг. За ингээд хамгийн сүүлд нь томилогдсон улсууд 8 сарын 20-доор өөрсдийнхөө эд хөрөнгийг явуулах ийм одоо ажил гарсан. Машинд очиж явуулах. Биднээс эд хөрөнгөтэй тийшээ одоо томилогдсон тэр үеийн 6-7 багшийн эд хөрөнгө нийлээд 130-ийн дэвшний тал хүрээгүй. Сургуулийг байгуулах одоо нээлтийн ажлыг одоо тэр үеийн нам төрөөс их өндөр хэмжээнд тавьж ер нь соёл боловсрал иргэншлийн хөгжлийн их үүсвэрийг хөвөрлийг тавихтаа болвол тэгж өндөр хэмжээнд тавьж юмар ер нь зөв юм шиг надад санагдаж явдаг юм. За би Ховдын багшийн дээд сургуульд 12 жил ажиллаж амьдралын их сургуулийг мэдэрч ардын хурлын депутатаар сонгогдож Монгол Улсын гавьяат багшийн алдарт
хүрсэндээ үнэхээр баярлаж авдаг хөө. Анхны төгсөлд анхны эрдэмтэн, анхны эрдэм судлалын төв, гадаад харилцаа, ардчил шинжилэл, айл гэр үр хүүхэдгээд анхны болгоны эхлэл хөгжлийн гэрч болсон он жилүүд байлаа. Дээд сургуулиас их сургуулийн энэ төвтлээ бүтээсэн түүхтэй манай сургууль мянгаар тоологдох шав нартаа хэдэн арваар тоологдох эрдэмтэд төрсөн алдар гавьяатнараа бахархсан анхлагчийн нэр хүндээ мөнгө хадгалах буур суурн бат тавигдсан ийм том хамт болсонд би нэм баяртай байдаг хөө. Ховдын багшийн дээд сургуулийг байгуулагдсан үеэс эхлэн Монгол улсын төр нийгмийн зүтгэлтнүүд, зочид төлөөлөгчид, алдарцуутай хүмүүс, нэрд эрдэмтэд, гадаадын их дээд сургуулиудаас ирсэн хүмүүс тус сургуулийн ажил байдалтай танилцсан, үнэт зөвлөгөө өгч, сургууль судалгааны ажил, материалыг байдлыг хөгжүүлэхэд сэтгэл харамгүй дэмжлэг тусалцаа үзүүлж ирсэн билээ. Монгол улсын их сургуулийн Ховд дахь салбар сургууль. 92 онд бол улсын тэр дээд сургуулиудыг Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байсан улсын дээд сургууль бүхэлдээ их сургууль болсон. Багшийн их сургууль, анагаах ухааны их сургууль, хөдөө аж ахуй их сургууль гэх хвчлэнгээр. Гэтэл яг одоо адилхан статустай байсан Ховдын багшийн дээд сургууль хэвээрээ үлдсэн. За ингээд яг энэ үед бол би 92 онд бол захирлын томилогдсон. За ингээд одоо 1 жилийн хугацаанд энэ сургуулийн цаашдын ирээдүйг, өнөөгийн үүссэн нөхцөл байдлыг одоо дүн шинжилгээ хийгээд тодорхой шийдвэр гаргах, шийдэлд хүрэх одоо юм шаардлага бол гарсан. Яагаад гэвэл зэрэг их сургууль, дээд сургууль хоёрын хооронд бол их ялгаа байгаа юм. Мэргэжилтэд боловсон хүчний хувьд ч гэсэн тэр цалин хангамжийн хувьд ч гэсэн тэр төсөв хөрөнгөний хувьд ч гэсэн тэр ингээ их ялгаатай. Хоёрдугаарт оюутан сурагчдын хувьд ч одоо энэ бас их сэтгэхүйн ялгаа гарч ирсэн, ард олны дунд ч бас хүлээж авах хандлагч бас ийм ялгаатай болж ирсэн. Тэгээд одоо асуудлыг шийдэхийн тулд ер нь бол энэ Ховдын багшийн дээд сургуулийг их сургуулийн статустай болгох тухай асуудал зайлшгүй одоо болсон. За тэгээд бид бол Монгол улсын их сургуулийн Ховд аймаг дахь салбар сургууль болгож өөрчлөн зохион байгуулах хан зүйтэй юм а гэсэн ийм шийдэл там толноороо ярилцаж хүрээд энэ асуудлыг удирдах дээд байгууллага Монгол улсын их сургууль тухайн үеийн одоо Монгол улсын их сургуулийн захирал бол дайчаагийн дорж багшид ажиллаж байсан. Энэ хүнтэй утсаар яриад зарчмын хувьд асуудлуудыг тохироод ингээд бол 93 онд бол энэ асуудлыг бол шийдсэн. Монгол улсын их сургуулийн Ховдын салбар сургууль болсноороо Монгол улсын их сургуульд мэргэжилтэн бэлтгэдэг бүхэл мэргэжлүүд нээх ийм боломжууд нээлттэй болсон. Хоёрдугаар хоёр сургуулийн багш нарыг харилцсан одоо солилцож ажилуулах өргөн боломжууд бүрдсэн. Их сургуулийн хөтөлбөрийг шууд одоо нутагшуулж ингээд одоо хэрэгжүүлсэн. Тэгээд төгсөлт маань Монгол улсын их сургуулийн одоо инженерийн тэмдэг дипломтой төгссөн. Энэ хэмжээгээр одоо суралцагчдын оюун санаанд бол одоо их эерэг нөлөө үзүүлсэн. Гадаад харилцаа эрдэмтлэгээний талбарт бол бас ихээхэн агс дэвшил гарсан. Оновчтой шийдэл болсон болов уу гэж би хувьдаа санаачлалын үед боддог юм аа. За би энэ сургуульд анх эхэлж багшаар ажиллаж эхлээд дараад нь дэд захирлын ажлыг хашсан. Намайг ажиллаж исэн үе бол бас их өвөрмөц онцлогтой. Эдийн засгийн хувьд бол их хүндхэн үе байсан. Яг шилжилтийн үед дээд боловсролын хуулиудад өөрчлөлт ороод сургуулийн одоо сургалтын эрдэм шинжилгээний багш нараа дүгнэхээс эхлээд сургалтын бүхий л бичиг баримтууд, сургалтын төлөвлөгөө агуулга энэ бүхнийг Монгол Улсын их сургуулийн зиндаанд хүргэж өөрчилсөн. 1996-аас 1999 оны хооронд сургуулиа хөгжүүлэх мастер төлөвлөгөө гэдгийг боловсруулсан. Нэг үе одоо социализмын төлөвлөгөө гэдэг шиг бид нэр зах зээлийн үеийн маш чухал төлөвлөгөөнүүд гаргаж ажилласан. Энэний үр дүн гарсан. Жишээлбэл 1998 онд манай сургуулийн 8 багш доктор хамгаалж ирсэн. За ингээд өөрөөсөө төгсөгчдийн эзлэх хөв манай багш нарын дотор богинохон хугацаанд эрс өссөн. За багш нараа сайн чанартай болгож бэлтгэх хэрэгтэй гэдэг энэ бодлого бол
бүр гарцаа байхгүй онцгой анхаарах шаардлага болсон. Ингээл ерөөсөө тэр үед хуучин харилцаатай байсан жилийн багшийн дээд сургууль, Горналтасгийн багшийн дээд сургуулиас эхлээд Бийсгийн багшийн дээд сургууль, за Новосибирск цааш нь хаашаа явж болох нь явъя гэж шийдээд тэгээд явцгаасанда Томскийг сургуульд очисон багш нарын 60 гаруй хүн энэ сургуульд мэргэжил дэвшлүүлж чадсан байсан. Ховд их сургууль. Энэ 2019 оны 9 сард Ховд их сургуульд түүх 40 жилийнхаа ойг тэмдэглэх гэж байна. Би одоо тус сургуульд багш, за тэнхимийн эрхлэгч, сургуульд иргэсэндээ захирлаар тасралтгүй одоо 22 жил ажилласан. За намайг ажил авахд нин тулгамдсан асуудал бол сургууль маань одоо хичээлийн нэг байртай, оюутны тоо бол 1000 гарч эхэлж байсан. Ингээ үүнээс үүдээд хичээл 2 ээлжинд бол шилжиж байсан. 2001 онд би ийм хичээлийн 2 дугаар өрийг ашиглалтанд оруулсан. Оюутны одоо сургуульд эрдэмтний ажил зохион байгуулах, нийт багш нарыг хамарсан ажил зохион байгуулахын боломжууд бол одоо нээгдсэн. За мөн 2001 онд сургуулийн номын сангийн өргөтгөл хийсэн. Сургуульд нэгэн шинэ асуудал тулгарсан нь бол 2002 онд одоо дээд боловсролын хууль шинжлэгдэж сургуулийн статус буурах, түүнээс болоод багш нарын одоо зэрэглэл цалинхөлс буурах олон асуудал тулгарсан. Тухайн үед орон нутагт шаардлагатай нягтлан бодох бүртгэл, эрх зүйч, нийгмийн ажилтан гэх мэтлэнгийн ийм шаардлагатай шинэ ангиудыг одоо нээгт замаар сургуулийнхаа нийт суралцагчдын тоог одоо нэмэгдүүлж нэг суралцагчдад ногдох зардлыг бууруулах замаар энэ тулгамдсан асуудлыг одоо шийдсэн. Зөвхөн бакалавр төдийгүй магистр, докторийн сургалт явуулдаг, өөрөөр хэлбэл агсан түвшний одоо сургалтууд явуулдаг. Сургалтын ажлын өвд их сургууль болох нэг одоо нөхцөл бол бүрдсэн. За суур судалгааны 2, хавсрах судалгааны 6 нийт 8 төсөл одоо хэрэгжүүлсэн. 5 улсын одоо 10 их сургууль эрдэм шинжилгээний байгууллагатай шинээр одоо гэрээ байгуулан ажилласан. За ингээд одоо сургууль маань бол бие даасан сургуулийн статустайгаар өнөө хүртэл одоо ажиллаж байна. Монгол хэл уран зохиолын ангид анх 1979 онд 30 оюутан элсэнд суралцж эхэлсэн бол хэл зохиолын тэнхимэн 1979-оос 2019 оны хооронд Монгол хэл уран зохиол, Монгол герман хэлний мэргэжлэр 985 бакалавр, 58 магистр, 6 доктор, нийт 1000 гаруй суралцагчийг төгсөн гаргажээ. Одоо тус тэнхим эрдмийн зэргийн хувьд доктор 5, магистр 2, нийт 7 багштай. Эрдмийн цолны хувьд профессор 1, дэд профессор 3 багштай. Ховд их сургуулийн эрдэмтсэн тэнхимийн нэг юм. Монгол орны баруун бус нутгийн хил аялгау, аман зохиол, түүх ухсаатны зүйн судалгаа хийх зорилгоор алтай нэг төслийг эхлүүлэн одоо алтай 4 төсөл хүртэл үргэлжлүүлэн хэрэгжүүлж, шинжлэх ухааны салбартай хамтарсан тод үсгийн толь төслийг хэрэгжүүлж 2018 онд тод үсэг 360 олон улсын эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулж хойшид уламжлал болгон хэрэгжүүлж байна. Ховдын багшийн дээд сургууль байгуулагдахад анхны мэргэжлийн нэг нь математик, физикийн багшийн анги байсан. Өнгөрсөн түүхийн хугацаанд бүс нутгийг дээд боловсролтой боловсон хүчнээр хангахад ихээхэн хувь нэмэр оруулсан бөгөөд 1983 онд анхны төгсөлтөө хийснээс хойш 1195 багш мэргэжилтнүүдийг бэлтгэн гаргасан ба тус сургуулийн төгсөгчид зөвхөн баруун бүс нутагт төдийгүй Монгол орны өнцөг улбарт нийгмийн амьдралын бүхий салбарт үр бүтээлтэй ажиллаж байна. Одоо тус тэнхимэн доктор профессор Монгол улсын авиат багш 1, доктор дэд профессор 2, магистр 12 нэг хичээлийн туслах ажилтнтайгаар сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Ховдын багшийн дээд сургууль байгуулагдахад физик, математикийн багшийн хоцорсон мэргэжлэр түүхэн ихэлсэн бол 1982 оноос физикийн бие даасан тэнхим болж 2016 оноос физик инженерчлэлийн тэнхим болсон байна. Тус тэнхимд ажиллаж байсан багш нараас 11, мөн төгсөгчдөөс нь 6 эрдэмтэн төрсэн эрдэмлэг газар билээ. 2017 оноос байгалийн ухаан боловсрал, хэрэглээний физик, архитектур, дизайн, цахилгааны инженер, барилгын инженер мэргэжлүүдээр бакалаврын боловсролын судалгааны ухаан, физикийн ухааны магистрийн сургалт
явуулж байна. Түүхийн тэнхим 1979-оос 1985 онд түүх газар зүй, 1986-аас 90 онд түүх нийгэм судлалын багш, 1992-оос 2002 онд түүхийн багш, 2000 оноос түүх нийгэм судлалын багшийн мэргэжлэр эсэлт авч 1979 оноос хойш өнөө хүртэл 453 мэргэжилтэн бэлтгэн гаргаж, түүхийн мэргэжлэр 2003 оноос өдрийн болон ичнээ ангийн магистрийн, 2007 оноос докторийн төвчний сургалт нээж, тус тэнхим мэргэжлийн 7 багштай, эрдмийн зэргийн хувьд доктор 5, магистр 2 багш ажиллаж байна. Эрдмийн цалны хувьд 4 багш, дэд профессор, 1 багш, ахлах багш ажиллаж байна. 1979 онд түүх газар зүйн багш мэргэжлэр эсэлт авч сургуультайгаа нас шатсуу өвгөн танхим билээ. Газар зүйн танхим нь 1979-оос 2019 оны хооронд түүх газар зүй, түүх, байгаль шинжилгээний багш, газар зохион байгуулалт, менежмент, аялал жуулчлал, Японы хэлний орчуулагч, геолог мэргэжлэр 1300 гаруй бакалавр зэрэгтэй мэргэжилтэд боловсон хүчин бэлтгэсэн байна. 2017 оны 9-р сараас газар зүйн геологийн танхим нэртэй болсон. Монгол Алтай болон Алтайн таван богдын бүслэгийн болон байгаль экологийн хувьсан өөрчлөлтийн судалгааг амжилттай хэрэгжүүлж ирлээ. Тус танхим байгуулагчдын цагаас хойш 515 бакалаврын зэрэгтэй боловсон хүчнийг бэлтгэсэн бөгөөд 1996 оноос магистр, 2003 оноос докторийн сургалтыг явуулж байна. Одоо тус танхимд 14 багш, хичээлийн туслах ажилтан 2 ажиллаж, нийт багш нараас профессор 3, дэд профессор 2, ахлах багш 3, багш зэрэглээд 6 багш ажилладаг юм байна. Биологийн танхим, шинжлэх ухааны технологийн сан, Азийн хөгжлийн банк, дээд боловсролын шинжилгээний төсөл хэрэгжүүлдэг бол химийн багшнаас эрдэм шинжилгээ судалгааны ажлыг гидрохим, эмийн болон эфирийн тос ургамлын судалгаа, нүүрсний, аршаан, нуурын хурдсны судалгаа зэрэг сэдвүүдэд явуулж байна. Тус танхим нь одоо 24 багш, нэг хичээлийн туслах ажилтнтайгаар сургууль эрдэм шинжилгээний ажил явуулж байгаа бөгөөд хууль сахиулахын их сургуулийн зөвлөх профессор 1, Ховд их сургуулийн зөвлөх профессор 1, профессор 3, дэд профессор 3, ахлах багш 5, багш 12 байна. Танхимын багш нарын 9 нь боловсролын доктор, 12 нь докторант, магистр багш нар ажиллаж байна. Манай танхимын бакалаврын төвшөнд орос англи хэлний багш болон хятад хэлний орчуулагч, англи хэлний орчуулагч мэргэжлэр оюутан суралцагчдыг бэлтгэхээс гадна магистрийн төвшөнд гадаад хэл шинжилэл, гадаад хэл заах арга зүйн чиглэлээр магистрийн сургалт эрхлэн явуулдаг. 1990 он хүртэл мэргэжлийн бус ангиудад орос хэлний сургалт явуулж, 1990 оноос хойш англи хэлийг зааж эхэлсэн ба 1990 онд гадаад хэлний танхим болсон. Орос англи хэлний багшийн ангийг нээснээр мэргэжлийн ангиудад орос англи хэлийг зааж байна. 1999 оноос хятад хэлний орчуулагчийн, 2002 оноос англи хэлний багш орчуулагч, 2018 оноос англи хэлний орчуулагчийн ангийг нээн сургалт явуулж эхэлсэн. 2018-аас 2019 оны байдлаар нийт 889 мэргэжил бэлтгэснээс орос англи хэлний багш 383, хятад хэлний орчуулагч 235, англи хэлний багш 271-ийг бэлтгэн гаргажээ. Боловсрол судлал арга зүйн танхим хүүхэд залуучуудын оюуныг зөв төлөвшүүлэн шинжлэх ухааны үндэстэд хөгжүүлж уламжлалаа хослуулахад энэ танхимын эрдэмтэн заа гаргаж багш нар ур чадвараа зориулдаг. Хүүхдийн оюуны сэтгхүйг төлөвшүүлэхдээ эмч хүн шиг хариуцлага үүрэх ёстой болохоор энэ танхимээр бэлтгэж байгаа багшлах ажлын үр дүг ирээдүйн нь хувь тавилан хамааралтай. Багангийн багш сургуулийн өмнөх боловсролын багш гээд суур боловсрол хүмүүжлийн үндсийг тавих хариуцлагатай ажлыг гардан бүтээх хүмүүсийг бэлтгэхэд энэ танхимын эрдэмтэн багш нар илүү хариуцлага их ачааг үүрдэг нь ойлгомжтой билээ. Эрх зүйн танхим нь нийт 275 оюутан төгсгсөн Монгол орныхоо өнцөг буланбурт шүүгч, шүүгчийн туслах, прокурор, цагдаа, өмгөөлөгч, шүүхийн шийдвэр гүйцэтгэгчээр нэр төртэй ажиллаж байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилээс эхлэн эрх зүйн танхим нэртэйгээр бие даасан танхим болон өргөжин мэргэжлийн 6 багш, нэг хичээлийн туслах ажилтнтайгаар сургалтын үйл ажиллагаа явуулж байна. Тус танхим нь доктор 1, магистр 5 багштай, эрдмийн цолны хувьд 1 багш, дэд профессор, 2 багш, багш зэрэглэл, 3 багш, дадлагжигч багшаар ажиллаж байна. Эрх зүйн танхим нь Ховд аймгийн ард иргэд болон Ховд их сургуулийн багш ажилтан оюутнуудад хууль зүйн зөвлөгөө, үн төлбөргүй өгөх зорилгоор хууль зүйн клиник төвийг ажилуулдаг юм аа. Нийгмийн эдийн засгийн хөгжлийн шаардлага ард түмний эрэлт хэрэгцээг харгалзан 2017 оноос бизнесийн танхим болон зохион байгуулагдсан билээ. Нэгтлэн бодох бүртгэлийн өдрийн ангид 624, ичнээ ангид 280, бизнесийн удирдлага мэргэжлэр 77, нийт 981 бакалаврын зэрэгтэй мэргэжилтэн бэлтгэн гаргасан байна. Биеийн тамирын танхим, эрүүл амьдрахын их ундрагна болдог зөв хөдөлгөөн, улмаар биеийн тамир спортоор хичээлхийн арга техникийг эзэмшүүлэх багш, арга зүйчдийг бэлтгэх ажлыг эрхэлдэг танхим билээ. Их сургуулийн бүх ангид бие биедрийг хөгжүүлэх сургууль, оюутан багш ажилтны дунд спортын
арга хэмжээ зохион байгуулдаг төв юм. Сургуульд эрдэм шинжилгээг хослуулж, аймаг орон бус нутаг улсын чанартай уралдаан тэмцээнүүдэд тамирчтай бэлтгэн амжилттай оролцуулдаг, мэрэгжилдээ гаршсан мэдлэг чадвартай биеийн төврийн багш нар хүч авьяасаа гаргасаар ирсэн уламжилтай тэнхим билээ. Өнөөдөр манай сургууль 12.5 тэрбум төгрөгийн үндсэн хөрөнгөтэй, жилийн орлого нь 3.9-ээс 4.2 тэрбум төгрөгийн орлоготой төдийгүй. За нийтлэг үйлчилгээний ажилтан албан хаагчдын хувьд 70 гаруй хүн сургуульд эрдэм шинжилгээний хэвийн үйл ажиллагааг хангахад оролцсон ажиллаж байна. За энэ 40 гаруй жилийн хугацаанд сургуульд эрдэм шинжилгээний хэвийн үйл ажиллагааг хангах, сургуулийн орчин нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарал тавьж, бодлого төлөлтийн дагуу ажиллаж ирсэн үе үеийн удирдлага, ажилтан ажлагчдын хөдөлмөр бүтээлийн үр дүн юм гэдгийг өнөөдөр хэлэхэд таатай байна. Одоо үндсэн 4 мэрэгчлэлтэйгээр анх Ховд дахь улсын багшийн дээд сургууль нэртэйгээр үйл ажиллагаа явуулж ирсэн бол өнөөдөр бүрэлдэхүүний 2 сургууль, 1 салбар сургуультайгаар нийт одоо бакалаврын 29 хөтөлбөр, магистрийн 13 хөтөлбөр, докторийн 6 хөтөлбөр, хөрөх 9 мэрэгчлэр үйл ажиллагаа явуулах болтлоо өргөжж ажиллаж байна. Ховд их сургууль маань өнөөдөр судалгааны их сургууль болох зорилгыг өмнө тавиад, энэ дотроо бол тодорхой шинжилгээ ухаанууд болон багшлах боловсон хүчнийг бэлтгэх уламжлалт, одоо ариун туршлагаа улам баяжуулан хөгжүүлсэн хэлбэртэйгээр бол сургалтын үйл ажиллагааг явуулж 40 жилийнхаа хойг огтон ажиллаж хөдөлмөрлж байна бид. Манай номын сан Ховд их сургуулийн төдийгүй баруун бус нутгийн хэмжээнд судалгааны ариун сан хөмбөрөгтөө нийтдээ манайх 130 гаруй бүтэн ном хэвлэлийн бүтээгдэхүүнтэй одоо манад мэрэгжлийн 9 номын санж ажиллаж уншлагын заал 2 тэнхимтэй эрдэм шинжилгээний тэнхим гэрээр олох тасгаараа номын цагаан буйны сүүн цагаан өглөөрөө үйлчилж байдгаараа бид нэр бахархаж байдаг. Одоогийн байдлаар Ховд их сургууль нь нийтдээ 15 орны 40 гаруй одоо эрдэм шинжилгээ сургалт судалгааны байгууллагуудтай хамтын ажиллагааны гэрээ байгуулан хамтран ажиллаж байна. За энэхүү гэрээний хүрээнд хамтарсан хурал, экспедиц, сургалт, зуны сургалтуудыг зохион байгуулахаас гадна багш оюутан солилцоог бас мөн амжилттай хэрэгжүүлж байна. За юуны өмнө Ховд их сургуулийнхаа багш оюутнууд, сургууль хүмүүжүүлэгчд, нийт төгсөгчдод төрлөх сургуулийнхаа 40 жилийн он баярын мэндийг бас өргөн дэвшүүлье. За хүнээр бол бас хатсуусан гэж хэлж болохоор ийм хөгжил дэвшлийн одоо шинэ цагтаа учран залгаж байна гэж боддог. Баруун бус нутгийн хөгжил дэвшилд оруулсан одоо нөлөө үүрэг болоод өндөр юм аа. Бүс нутгийн хөгжил дэвшил, судалгаа шинжилгээний болоод бүхэл ажил тэр тусмаа одоо олон улсын төвшөнд манай Ховд их сургууль маань бас хүлээн зөвшөөрөгдөж дэлхийн олон одоо ихтэй сургуулиудтай харилцаа холбоо тогтоож тэр нь өргөжин дэлж оюутан залуучуудын нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг оройол бусад сургуулиудын одоо оюутан сурагчтай харьцуулахад бас одоо үзүүлж байгаа амжилт ундаг байдгийг бас зориуд одоо тэмдэглэж хэлээ. Энэхүү 40 жилийн ойг тохиолдуулан нийт багш сургууль хүмүүжүүлэгчтэй нийт хамт олондоо оюутан залуучуудтай их ажлын одоо өндөр амжилт гаргахыг бас хүсэн өрөөё. 40 жилийн хугацаанд Ховд их сургууль нь өнгөрсөн түүхэн хөгжлөөрөө цаашд хөгжих баттай суурийг тавьж Монгол улсын төдийгүй олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн сургалт судалгааны томоохон төв болсон гэдэгт бид итгэлтэй байдаг. За эдгээр Ховд их сургууль 40 жил багш бэлтгэж ирсэн түүхэн туршлагатай төшөглөн Монгол улсын хөгжлийн дунд болон урт хугацааны хөгжлийн чиг хандлага, хөлбөрийн зах зээл, за нийгмийн эрэлт хэрэгцээг үндэслэн Алтан бүс нутгийн доктортой хөгжлийн хэрэгцээг хангахуйц чадвартай өсөлтгүйц төлөвшсөн инженер техникийн мэрэгжилтэн судлаачдыг бэлтгэх, за мөн орон нутгийн хөгжлийг загварчлагч сургалт судалгааны их сургууль болох эрхэм зорилт тавьж хөгжиж байна. За Ховд их сургуулийн хөгжил цэцгэлтэнд үнэтэй хүниймээр оруулсан үе үеийн удирдлагууд, за багш сургууль хүмүүжүүлэгчид, ажилтан ажилчид болон улс орныхоо хөгжилд үнэтэй хүниймээр оруулж бүтээлч хөтөлмөрөөр Ховд их сургуулийнхаа нэрийг өндөр түргэж явдаг олон мянган төгсөгчдөө
юу сансан эсэн ариун хүсэл нь сэтгэчлэн бүтгийн өрзий дэмбэлтээр ирлийг өргөн дэвшүүлж байна. Та бүхэнтэйгээ Ховд их сургуулийн цаашдын хөгжилт цэцгэлтийн төлөө хамтран ажиллахад бэлэн байна. Номын хуртай газар эрдмийн цэцэг дэлгэрдэг тавилантай залуу сайхан үе завгүй ажилласан он жилүүдээ мартахын аргагүй үерхэл нөхөрлөө санаж хорвоод бид хүмүүн болж төрөөд хосгүй сайхан багш мэрэгжил эзэмшээд Ховдод нэгэнтэй уулзрах ховорхон тавилантай байсан. Баяртайгаар бахархалтайгаар дурсцааж байна. Хичээл ном, хурал дугуйлан, эрдэм судлал, хавар намрын ажил, хээрийн дадлаг, хантайгаа учирсан хосын амьдрал, үртэй болсон насны баясгалан, үүрээр ирээд үдэш хариддаг завгүй багш өглөөж тэмлүүлсэн ч маргааш нь мартдаг сайхан зан, үдэшлэх төмөсдөг цөөхөн гоёл, хээгүү амьдрал, алсын ирээдүйд шавнараа үдээд анги танхимаа засаад үлддэг ажилсаг багш, авдаг хідээрээ бэлэг бэлтгээд аав ээж ах нь дүүс рүүгээ тэмүүлдэг зуны амралт, холын шууд уцх намраар Ховд руугаа бид яаран зордог, хоорхон ном шин бүтээлээ хоорондоо солилцох гэж тэмүүлэн очдог. Эддээ залуунасаа гэж золбоотой, зоригтой, сайхан уюуд эргэж хизээж давтагдахгүй ч эгэлхэн атлаа мөнхийн дурсамжуулдээсэн он жилүүд минь жаргал зовлонгоо хуваалцсан үерхэж явсан найзуудаа хизээж бид мартахгүй. Залуунасаа бүтээлчээр өнгөрүүлсэн Ховдын сургуулиа бүрч мартахгүй. Ихийн их байхын эхийг бид тавьсан шүү. Ирээдүйд хүрэх замдтан алдрын өрөөл өргөё.